бас их сони юм аас яг тухайн үед одоо сонсч ирсэн яг тэр цаг үе тэр хайр тий нэг хаягдлт тэр бүхэндээ яг хамт орж ирд юм байна. Яг энэ дууг хит болж явах үед яг нэг охинд маш муухайгаар хаягдчихсан. Тэр маань одоо бүр яг зүрхэн тушаа бүр амар мэдрэгч ин дээд ангийн ахта яг алдмааргүй байна гэж байгаа л алдцсан. Тэр охин царай нь бүр амар тод орж ирж байна. Тэгээ тэрийг минь санагдуулсан бас чанд баярлаа. Би бол чандаа л лайк зүрхэд дарцсан байгаа шүү. За тэг амжилт хүсье. Винтлэгч 5 бүгд групп.